Тэгвэл Монгол улсын хэлийг хууль ёсоор нэвтрсэн агаарын хөлгийг бол хөлөгт хүч хэрэглэх асуудлыг бол одоо зэвсэгт хүчин хэрэг өөрөө мэдэх юм байна те. А энэ хууль дээр зэвсэг хэрэглэхийг хориглоно гэвч чичээд байгаа нь гिचгэр чинь нөгөө зэвсэгт хүчин чинь зэвсгээр хэрэглэж чаддахгүй болчих юм шүү. Эсвэл энэ зөвхөн иргэний нисгэд тийм байгуулга тамаатай заалт нь. Иргэний нисгийн байгуулга зэвсэг хэрэглэхийг хориглоно гэж унших юм уу? Энэ чинь хууль болцохоор дараа нь бас өөр өөрөөр ойлгоо явчих вэ. Энийг нэг бас дахиад тодруулах асуух гэх юм. Баян төвтөр микрофон гэж дэсгэн. За, ихнэ зүйлээр хэлэх юм байна. За. За, энэ хөргөшний асуултанд хариулъя. Энэ 23-3 буюу агаарын хөлгийг албадан саатуулахад зэвсэг хэрэглэхийг хориглоно гэдэг залт маань газар дээр буусан агаарын хөлөгт хамаарж байгаа. А энэ дээр бол иргэний нисгийн салбарын байгууллагуудын зүгээс болон энэ бусад байгууллагуудын зүгээс бол зэвсэг хэрэглэхийг хориглож байгаа. Хэрвээ тусгай ажиллагааны үеэр арга хэмжээ авахтал энэ бас тухайн нөгөө хүчний байгууллагын хуулиар зохицуулагдаад явна. За, одоо Ганбатар гүшүүн асуултаа асууна. За, Ганбатар гүшүүн асуулт